Оруулал аймар гацчихна. Миний FPS-ийг харал та наа. За, тэр яг Алида аймар гацж байна. За, тэгэхдээ зүгээрээ зүгээр Али аа гэнэ. Go, go, go. Эндээс хүн гарч ирэх магадлалтай. Тэгэхдээ би бараг хүн алж чадахгүй байх уу. Аймар гацж байна. Тэгэхдээ би Ханами дээр бараг тоглож чаддаггүй, аймар хэцүү. Өө, флаш аймар эвгүй болч. Өө, нийт Али хаана вэ? Би гэл, what the fuck, 6 7 гэдэг төстэй болоод. За, манайхаа рашлаад орлоо. Эй, за, уй уй уй, бүс бүс. За, манайхаа бомб плант хийжлээ. Отч дөө guys. Оо, манай нэг хүн, what the fuck, хоёр нэг хүчлээ. Үгүй. Өө, за, манайх бараг раунд очлоо. Үу, ашгүй дээ. За, нэг раунд. Нэг раунд. За, эндээс за very low, за зүгээр low болгоцсон. Гэхдээ ямар ч өөрчлөлт алга. Ямар ч өөрчлөлт алга. Яг л хэвээр, тэгэхдээ зүгээр. Go. За, манайхаа рашлаад оръё. Орё, орё, орё. Али би kill ач. Юу, за, нэгийг алсан, ашгүй дээ бас kill авахгүй гэж бодож авлаа бас, юу ашгүй шүү. Али оти оти. За, манай bro раунд авчлаа аймар. Үү, наа чи what the fuck? What the fuck? What the fuck? What the fuck? Гурвыг унагаачлаа энэ guy. What the fuck? What the fuck? За, манай раунд авсан юм чи. За, go. За, 60 болгооч юу. What the fuck? Гурвыг унагасан шүү guy. За, kill хоёр раунд өнгөрцөн байна. Үу. Bro, what the yo yo, what the fuck? No, манай раунд алдлаа, али манай bro. 2-9 1, please. Үу, нааш болаа. Я, за, 2-9, гайгүй гайгүй гайгүй. За, манайх энд бараг юу, what the юу, what the fuck, ямар аймар флаш оруулдаг guys энэ. Али юу юу юу, за guys, ороор яа. За, би үхсэн. Энэ defuse дээр ямар эвгүй бронууд байна. Би бас комп дарах юм бол угаасаа би цолдын маш асуудалд орох болно. Тэгээ defuse дарсан байгаа. Алида алида нөх нөх нөө, за хэсэг хоёр гайгүй шүү дээ. За, би сайт руу оръё. Нөгөө нөө би бараг зүгээр үхдэг тийм highlight хийгээд байна хүү. Өө, за, манайх раунд авах вэ дээ.